цолын Монгол улсын ерөнхийлөгч хөрөнгө зөвсгийн санаачлалын дагуу хөвсөлт нуурыг хамгаалах үндэсний чуулган энэ өдрүүдэд төрийн ордонд зохион байгуулагдж байна. Монгол улсын цэнгэ усны нөөцийн далгарын хувийг дангаараа бүрдүүлдэг хөвсөлт нуурын аюултай хайглыг нэн даруй цэвэрлэх, нуурд живсэн машин техникийг татан гаргах ажиллагааг үе шатаар хэрэгжүүлэх ажлыг ойрын хугацаанд хийх хэрэгтэй гэмээн орон нутгийн иргэд судлаачид илэрхийлсэн байна. Монгол улсын цэнгэг усны 74%, дэлхийн цэнгэг усны 0.4%-ийг бүрдүүлдэг хөвсгөл нуур хүний нөлөө, аялал жуулчлал, нуурд живсэн машин техник, хог хаягдлын улмаас экосистем нь алдагдаад байна. Үүнээс гадна нуурын ус ихээр бохирдож, байгаль орчин цөргөөр нөлөөлөх болсон юм. Иймд хөвсгөл нуурыг хамгаалах зүү зохистой ашиглах, хөгжүүлэх зорилгоор үндэсний чуулганыг Монгол улсын ерөнхийлөг санаачлан зохион байгуулж байна. Хөвсгөл нуурыг аюултай хог хаягдлаас нэн даруй цэвэрлэж, ирээдүйд уцарч болцгүй эрсдлээс урдсан сэргийл гарах хэмжээг нэн даруй яралтай авч хэрэгжүүлэх шаардлагатай юм. Хөвсгөл нуур судлалыг бүх талаар хөгжүүлэн, далай ээжтэй тал бүрээс нь шинжлэх ухаанчаар судлан мэдж, түүн тулгамдсан олон нарын асуудлыг шийдвэрлэхийн тулд манай шинжлэх ухааны академи холбогдох мэрэгжлийн эрдэмтэд судлаачид өндөр төлөвлөгч бодит үр дүн гаргах ажиллах зайлшгүй шаардлагатай байна. 2004 онд 7,000 жуулчин хөвсгөл нуурд хүрч аялсан бол өнөөдөр 12 дахин өсөж 1 жил 90,000 гаруй жуулчин хөвсгөл нуур руу очдог болжээ. Нуурын иргэн тойронд 120 гаруй аж ахуй нэгж үйл ажиллагаа явуулж, 50 гаруй аяллийн цав ажиллаж, олон арын худалдаа үйлчилгээ явуулж байна. Иргэд амжилгаагаа залгуулж, аж ахуй нэгжүүд ажлын байрыг бий болгож, ашиг орлоготой байгаа гэж цэнгэг нуураа хамгаалах, зүү зохистой ашиглах, цэвэрлэх ажил үнэлэлт дүнэлт өгөх цаг болсон гэмээр зарим төлөвлөл хэлсэн юм а. Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр тулсан зорилтын хүрээнд нуур живсэн бүх машин техникийг 2024 он гэхэд татан гарах ажлыг хэрэгжүүлэх болно. Хөвсгөл нуурын экосистемийг хамгаалах, цаашид хүрээлэн буй орчинд ээлтэй тогтвортой аялал жуулчлалыг хөгжүүлж, стандартын шаардлага хангаагүй иргэн хуулийн этгээдэд газар эзэмшүүлэх ашиглах шийдвэр гаргахгүй байх чиглэлийг баримтлах болно. Аялал жуулчлалын бизнес эрхэлдэг аж ахуй нэгжүүд ихэнх нь нуурын эргээс нэг авахгүй метрийн зайд нөх ухаад хог хаягдлаа бол хайж байна. За нуурын эргэн тойронд аялал жуулчлалын газрууд стандартын шаардлага хангаагүй нөхөн жорлон тээврийн хэрэгслээс үүдэлтэй тоосч бол хог хай зайлах цэгийн хүрэлцээ авч зогсоолгүй байдал нь нэгцэн зогсоолт муу байгаа цаг зэрэгс нуурын усыг бол бохирдуулах үндсэн шалтгаан болж байна гэж үзэж байна. Хөвсөл нуурыг хамгаалах үүднээс 2022-оос 2024 онд эрэг орчимд аялал жуулчлалын зориултаар шинээр газар олгохгүй байх асуудал хүндэгдэж байна. Мөн хор хогийг цэвэрлэх, хөрсний бохирдлын их үүсвэр болсон нөхөн жорлог устгах нь нэн тэргүүний хийх ажлаа хэмээн судлаач нар хэлсэн юм. Нуураа хамгаалах, одоо бохирдуулахгүй байх, ер нь бол ингээд миний одоо энэ бодлоо тэрүүгээр явж яхад хувь хүний л хариуцлага их сул бохирдуулах одоо янз бүрийн болол их байгаа. Хөвсгөл нуурт живсэн машин техник хэрэгслийг татан гарах үйл ажиллагааг зогсоохгүй үргэлжлүүлэхийг нутгийн иргэд дэмжиж байлаа. Үндсэндээ 2020 он гэхэд нуурын живсэн машин техник хэрэгсэл хог хаягдлаас бүрэн цэвэрлэж дуусгах хэрэгтэй хэмээн орон нутгийн иргэд ярьж байсан юм. Мөн хөвсгөл нуурыг судлах төв байгуулж, нуурын усны чанарын лабораторийг шинжилж, өргөжүүлэхийг дэмжиж байсан юм.